Манайх сэрцгээгээрэй. Өнөөдөр тренд хийх өдөр маань. <gasps> Нээрээ тийштэй. Өнөөдөр тренд хийх юм байна. За, хэн сонгогдох бол? Бараг би сонгогдох байх уу, хамгийн үгүй би сонгогдох байх уу хамгийн халдан. Тийм ах шүү. Чи ингээ муухай бал болчихсон. Зүгээр миний бодлоор. Хөөе, машинтай баавгай. Чи ямар муухай юм бэ? Ер нь орилолоо бас. Ой, манайха эзэн ирж байна. Тэр хоёр бараг ингээ авсан. Ла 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 ла. Өнөөдөр тренд хийх өдөр. За, алийг тренд хийх вэ? Энийг хийх гэнгүүт бамбар миний хамгийн дуртай зүйл. Бас аймар гоё зөөлөн. За, тэгээ энэ болохоор алтан бамбар болохоор би бас хийхгүй. Энэ ч гэсэн миний дуртай бамбар болохоор хийхгүй. За, энэ хамгийн зөөлөн нь миний хувьд. Гэхдээ энэ хоёр гүцэхгүй. Гэхдээ энэ аймар гоё, би энийг тренд хийхгүй. Энэ гарны тос миний хамгийн дуртай үнэртэй. За, энийг бол би хийхгүй. Аа, энэ баавгай. За, байж энийг хамгийн сүүлд. Энэ финалийн чи би хийхгүй. За, үлдсэн юм чи энийг л хий да. Аль охинтой тренд. Тэр охин аймар гоё гоё юмтай манай камер өдр тэр охинтой. Олон тренд. Тэгэхээр мэдээж хүмүүс За, тэгээд За. За, одоо тренд хийцгээе. За. За, би ийм хөөрхөн бараг тэрбумаар авсан, бараг хязгааргүй саяар авсан гоё хөөрхөн ингэж эргүүлдэг муужгайтай машин. Энэ миний хамгийн хайртай зүйл. Чи би энийг хийе. Наад чинь Чи ер нь үгүй гэж хэлэх боломж байдаг гэдгийг мэдсэн юм уу? Тэрийг мэдчихсэн л та. Тэгэхээр угаасаа яасан ч Золоо одоо хоёр л гэхдээ үгүй л гэж хэл. Одоо надад би юм байгаа ч болохоор Миний садны утсан зүгээр л. Аа, бас өөртөө бас нэг хөөрхөн найзтай нэг ийм бодолтой байсан болохоор зөв шийдвэр гаргасан юм тий. Ийм бодолтой байсан л тий. Одоо яг зөв шийдвэр гаргасан шүү дээ. Тий. Энэ хамгийн гоё үзэгч. Энэ хүний алмаз харагдсан. No. Камер чи хэрэг болоо. Энэ камер зөвшөөрч байна. Окей. За, бай. Баяртай. Маш их нэг ийм гоё камер тренд хийчихлээ. За, хоёр бамбар.